Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газар холбооны бүгд найрамдах Герман Улсын засгийн газар хооронд байгуулсан биологийн олон янз байдлыг хамгаалах ба уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицох нь гурав төслийн санхүүгийн хамтын ажиллагааны хилцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн онцгой албантараас чөлөөлөх тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг 2019 оны 10 дугаар сарын 25-ны өдрийн Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар явуулж эцсийн хэлцүүлэлт бэлтгэхэд Төсвийн байнгын хороо шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо 2019 оны 11-р сарын 22-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийг эцсийн хэлцүүлэлт бэлтгэсэн тухай асуудлыг хилцээд хуулийн төслийг нэгдсэн хуралдаанд оруулж батлуулах сандыг байнгын хорооны хуралдаанд орсон гишүүдийн олонх дэмжлээ. Төслийн эцсийн хэлцүүлэлт бэлтгэсэн хувилбарыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газар холбооны бүгд найрамдах Герман Улсын засгийн газар хооронд байгуулсан биологийн олон янз байдлыг хамгаалах ба уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицох гурав төслийн санхүүгийн хамтын ажиллагааны хилцээрийг сойрхон батлах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн онцгой албантараас чөлөөлөх тухай хуулийн төслийг эцсийн хэлцүүлэлт бэлтгэсэн талаарх Төсвийн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцсэн хуулийн төслийг батлж өгөхийг та бүхнээс хүсье. Анхааралтай байсан баярлалаа. За, оюу орлогч хүнд баярлалаа.